Нэг хүүхэд буруу тоглоход сонссон байхгүй юу? Яг ингээд гармон гоц цэвэрхэн дуугарсангөө. Тоглолттой хувьд бол аккомпанементний дээр дара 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 гэдэг шиг энэ дэр нэг жоох илүү яг гармондо таарааг гармоноос илүү нэг ганц хоёр нас юм байна. Нэг хүүхэд буруу тоглоход сонссон байхгүй юу? Тэрийг сонсчихсан байгаа байхгүй юу? Тэгэхээр ямар их сайхан өндөр зэрэгдийн өндөр сонсголтой шүүгчтэй гэдгийг бол нэгдүгээр шатнаасаа өгдөөд энэ чинь бид нэр айгүй том шалгуураар орж байгаа юм байна гэдэг талаас нь харсан. Eventlich ist aus German Channel.